Жаргалан цэцэрлэгийн багчууд сар шинийн баярыг угтан өөрсдөө хэвийн боов, бууз, ааруул цагаан эдээгээ хийхэд суралцлаа. Хүүхдүүд багш нартайгаа нийлж өөрсдөө гар бие оролцсноор ахуйгаасаа суралцахад илүү дөхөм болдог байна. Цагаан сарынхаа эдээний чимэглэл хийх ааруулаа хийх гэж сайхан аарцаар ингээд аарцаа чихэртэй сүүгээр шингэлээд, тэгээд ингээд хүүхдүүд маань ааруулаа хийчих. Идэвхтэй аливаа юманд хүүхэд ингээд нөгөө нэг би хийгээд ийм оролцоо бас итгэх сайтай болдог. Тэгээд нөгөө хийсэн бүтээлээрээ хүүхэд өөрөө айгүй бахархаад би энийг хийсэн шүү гээд хүүхдэд бас тийм сэтгэл ханамж айгүй өндөр. Ааруулыг юугаар хийх вэ? Аарцаар. Чи өмнө нь ааруул хийж үзсэн үү? Үзсэн. Өөрөө ингээд ааруул хийх ямар юм бэ? Гоё. Одоо болохоор энэ хэсэгт болохоор цагаан сарын боовны үйл ажиллагаа явагдаж байгаа. Хүүхдүүддээ эхлээд орц найрлагын сайхан тайлбарлаж өгөөд дараад нь ингээд зуурсан бэлдсэн гурлуудаараа нухуулаад сайхан бэлдээд. Хэдэн настай юм? 5. 5 настай юм. Чи одоо юу хийж байгаа? Хэвийн боов. Хэвийн боов хийж байгаа юм уу? Цагаан сарынхаа хэвийн боов хийж байгаа тий. Чи одоо юуг нь бэлдэж байна? Гурлыг. Түүхий бууз. Түүхий бууз хийж байна. Чамд хэн зааж өгсөн бууз хийхийг? Машин заах жишээ. Чи өмнө нь бууз хийж үзсэн үү? Чи та. Та нар одоо юу хийж байгаа? Бууз идэж байна. Бууз бас чимэлж байна. Аха. Чи өмнө нь гэрийнхэнтэйгээ бууз хийж байсан үү? Хийж байсан. Тэгэхээр чи юуг нь хийдэг вэ? Бууз. Ер нь хичээлийн програмд бол ордог. Бууз хийх үү, одоо хуушуурын хийх үү, нарийн боов яаж хийх үү гэхээр хүүхд ногоогоор ямар хоол хийх үү гэдгийг хүүхдүүдэд хичээл ордог. А өнөөдөр бол яалтчгүй бид нар цагаан сар болж байгаа учраас буузаа хийлээ, ул боовоо хийлээ, ааруулаа тавилаа, ширээг нь заслаа, хүүхдүүдтэйгээ бууз баншаа идээд сайхан жаргалтай байна. Хамгийн эхлээд одоо нүрийн хөтөлбөрийн маань гол онцлог нь гэх юм бол хүүхэд эхлээд биегээсээ эхлээд би хэн бэ гэдгээ таньж мэдсэний үндсэн дээр дараа нь минийх орон сэдэв орж байгаа. Би монгол хүүхэд гэдгээрээ бахархаад, монгол хүн гэдгээрээ бахархаа. 2 настай жоохон хүүхэд одоо Чингис хаан Хэнтий аймагт төрсөн гэдгээ бол шинэ мэдлэг чадвар олоод авчиж байгаа нь айгүй давуу талтай байгаа.